Мэргэжлийн йогчин. Өглөөний мэнд. Хөөх, Шоко, чи үнэхээр мундаг юм аа. Яаж ингэж юм бэ? Аа, йог. Биеийг уян хатан болгодог дасгал. Ийм хэн юманд сүржигэн жигэн. Би ч гэсэн залуудаа йогчин байлаа шүү дээ. Хөөх, мундаг юм аа. Тэгвэл та нэг хийгээд үзэх үү? За, тэгвэл нэг биеэ хөдөлгөөд үзэх үү? Ноён талхаа, та зүгээр үү? Яадаг вэ, би үхлээ. Ноён талхаа. Та нуруугаа их хүнд гэмтээжээ. Нэг сарын турш бие хөдөлгөж болохгүй юм байна. Нэг сараа үсчний газраа яах болж байна? Ажил ихтэй байгаа байх нь санаа зоволтгүй. Манай эмнэлгийн нөхөн сэргээх эмчээр эмчлүүлэхээр удахгүй эдгэчихнэ. Гүмтри. Намасте. Гүмтри бол Энэтхэгийн Тажимагийн йогийн багш байсан. Кекний хатан хааны йогийн тэмцээн 5 жил дараалан түрүүлсэн. Нөхөн сэргээх эмчилгээ, физик эмчилгээг аль алийг эзэмшсэн талхчны газрын хамгийн шилдэг эмч. За, нэг хараацгаая. Энийг бол одоохон эмчилж чадна. Оо, энэ чинь юу болж байна? Нуруу маань бэртээгүй байснаасаа ч илүү сайхан болж гол. Эдгэчихсэн болохоор чинь би одоо явъя да. Намасте. Эмч хүлээгээрэй. Үгүй, яавал тань шиг уян хатан болж чадах бол оо? Тийм ч амаргүй зам шүү. Гуйж байна, заагаад өгөө л дөө. Тэгэхээр үнэхээр чадах юм биз дээ? Үнэхээр хүсэж байвал. Йогийн төв юм. Тэгж байж л над шиг уян хатан болж чадна. Намасте. Намасте. Эхний хөдөлгөөн бол хөлөө алцайх. Хөлөө алцайхаа. Талхыг авраарай. Хөлөө сайн алцааж байж йог сурна. Уучлаарай, гэдэс маань йог хийгээд. Намасте. Хоёр дахь хөдөлгөөн бол бүрэн тонгойх юм. Би одоо танд харуулъя. Биеэ сунгаад цул тавь. Хөө. За, нэг хийгээд үз дээ. Энийг бүрэн эзэмшиж байж л йогийг бүрэн эзэмш. Гурав дахь хөдөлгөөн бол мод хөдөлгөөн. Нэг хийгээд үз дээ. Яагаад ч болохгүй. Энэ талхыг зүгээр орхисон дээр юм байна. Ноён талхаа, одоо больж болно. Үгүй, тэр чинь юу гэсэн үг вэ? Ингэж хичээж дасгал хийж байхад Таны бие хэтэрхий хөшчихсөн болохоор йогийг бүрэн сурахад хэцүү юм байна. Одоо ингээд буцаад яв. Багшаа, юу гэж байгаа юм бэ? Намайг битгий орхи. Мөнгө байна. Энэ юу вэ? Гэрлээс ч хурдан юм. Мөнгө түүх гээд нэг үсрэлтээр бүгдийг нь авчихлаа. Тэгвэл 500 вон байна. Хөөх, яг энэ. Вон. Доллар. Евро. Йен. Оо, багшаа. Одоо йогийг бүрэн эзэмшсэн. Намасте. Энэ чинь үнэн юм уу? Баярлалаа. Энэ бүгд таны л ач. Хүлээгээрэй. Одоо сүүлийн хичээл үлдсэн байгаа. Сүүлийн хичээл гэдэг чинь юу гэж байгаа юм бэ? Эцэст нь давах ёстой зүйл бол төлбөр тооцоо гэдэг зүйл байдаг юм. Энэ давааг давж чадахгүй бол гарч чадахгүй. 1 10 100 юу? Юу? 10 сая? Хөө энэ чинь арай л хэтэрхий үнэтэй. Үгүй мэдээж хэрэг төлөлгүй яах вэ? Ноён талхаа хаажчихаад одоо ирж байгаа юм бэ? Таны нуруу яаж байна? Зүгээр үү? Юун зүгээр гэж? Йог гэнэ үү юу гэнэ үү нэг юм сураад хамаг мөнгөө бараад зүгээр юм алга. Сүү жимстэй цай аваад ир. За ойлголоо Эрхмээ. Ноён талхаа жимстэй цай. Хөө гайхалтай. Хөөх энэ чинь йог байна шүү дээ. Йог гэдгийн и үсгийг ч хэлэх хэрэггүй. Хайр мөнгө. Тэгэхээр йог. Би сая юу гэж хэлсэн бэ? За мэдлээ. Аа? Яна жоо байна штэ. Ноён талхын тийшээ явж байна. Юу? Над руу юу? Хөөх саяных чинь йогийн хөдөлгөөн биш үү? Ноён талхаа та йогт яаж ийм сайн болсон юм бэ? Ийм юмд юуг нь сүржигнэдэг юм? И үсэг битгий хэл гэв үстэй. Яагаад байнга и гээд байгаа юм бэ? Ой, битгий хөдөл. Танай үсчний газрыг орлого сайтай байдгийг мэдээд ирж байна. Ийшээ мөнгө хий. Ах дүү бяцлаг дайрамчид байна. Буу хүртэл барьчихаж. Йогийн багшид төлбөр өгсөндөө харамсаад ядаж байхад дээрэмчид хүртэл мөнгө нэхэж байдаг. Ноён талхаа юу хийгээд байгаа юм бэ? Хурдан мөнгө өгөөч. Буу барьчихсан байна шүү дээ. Дахиад мөнгө өгөх хэрэгүү чадахгүй. Би хэзээ ч өгөхгүй. Юу? Муу талх чинь. Ноён талхаа. Шоколадын сумнаас бултаж байдаг. Юу вэ? Сум дуусчихлаа. Үгүй ийм талх гэж байдаг аа. Хурдан зогсъё. Хөөх ноён талхаа та сая бүх сумнаас нь бултчихлаа гэж үү дээ. Ийм юм гэж бас байдаг аа. И гэж битгий хэл. Би сумнаас бултчихлаа гэж үү? Йогийн төлбөрт өгсөн мөнгө миний амийг аварлаа шүү дээ. Намасте. Намасте. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа. Талхын үсчний газар та нарын байх газар хэн бүхэнд сайхан санагддаг газар. Хамгаас онцгой хатан ханаж анхаарлын төвд байна. Харин бид үүнийг хэзээ ч ойлгохгүй. Толгой өлөө бай, чи энэ дээр ганцаараа биш. Талхын үсчин байна. Наашаа нийлээд дуудаарай хамтдаа. Хүсэл чинь юунд нэмж байна? Хүрэхэд нь юутэй болж байна? Өөрийгөө чи л өөрөө бүтээн найз минь. Мөрөөдөхөө мөрөөдлийг чинь бид хамтдаа биелүүлье. Бид чиний тал болж бүтэхгүй бубужиг босоод хамтдаа дууж бүжиглээ.